Ignition sequence start. 6, 5, 4, 3, 2, 1, 0. All engine running. Сурах хүсэл эрмэлзэл сониуч байдлыг Пуужингийн цойлуур шиг нэмэх зорилготой шинжлэх ухааны кафе болон үндэсний телевизэн маань хамтран иржүүлж байгаа цойлуур нэвтрүүлэг ингээд эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаараар бид нэр дээр Сэлб сургуулийн маань 8-ын Б ангийнхан ирж туршилтын ивентэд оролцсон. Бүгдээрээ Science Cafe давтаа морилцгоо. Хэдүүлээ өнөөдөр цойлуур нэвтрүүлгийнхаа эхний дугаараар бид нэр 4 өртөгөөр аяллаа. Өнөөдрийн туршилтын ивентийн маань өртөөнүүдийг ахалж явуулах инженер багш нар маань өртөөгөөр явж байхдаа тухайн өртөөн дээр байгаа багшигаа ядраатал нь шинэ юмнуудыг яагаад ингэдэм бол тэгдэм бол гэд асуугаад бүгдээрээ маш сонирч байна шүү. За тэгэхээр бэлэн үү? Энэ зурагт зүгээр энгийн гэртүүдийг энгийн зурагт гэвэл тааж. Тагнуулын дэлгэц шиг байгаа. Зөвхөн энэ шилээр л харж байгаа хүн дотор нь явж байгааг харж чадна. А бус нь харж чадахгүй гэсэн. Энэ шилийг зүүж хагаад хараад үзтээ. Уул байна. Мөнх цастуул байна. Цаана хад байна, мод байна. Баахан богноод ишээ гүйжин. Доор гэрэл цусж гин, баахан гой цэцгнүүд байна. Зөвхөн цав цагаан дэлгэцийг харж иж манай нөхөр юм хүүхэд эмхтэй цагаан уул мол яриад байна. За чи зөв үдээ. Энэ аяга гой чи зөр. Заяар идэж. Ингээд Байглаа хөр. тэгээд одоо голыг харгалзуулж байна. Дээр нь ингээд юу үүл нөөцтэй ингээд үүлний завсраар нь ингээд юу нарны гэрэл ингээд гарч байна. Бидний харж ирсэн зүйлүүд юм байна уу? Энэ хараа. За би тайлбарлая. Юу болдог вэ гэхлээр гэрэл гэдэг зүйл өөрөө босоо хэвтэй гэдэг туйлтай байдаг. Жишээлбэл ингээд тавьчингууд цаг цагаан гэрлийг ингээд харангууд тэрнийх нь эсрэг нь харагч чинь 90 градус эргүүлээ босоо олголоо. Нөхөө гой Google-тэйний үзэгдлүүч харагдаж байна те. За тэгэхээр энэ хар зүйл бол яг үнэндээ бид нэр сайн ойртуулаад харангууд ийм босоо хашааны цусар шиг гэсэн үг. Ийм хашааны хажуугаар машинтай хурдан өнгөрөхөр яадаг үлээ хашааны цаана байгаа зүйл харагдах гэдэг те. Ийм босооны цусараа ингэ харчих гэсэн. Тэгэхээр босоо байнгут босоо энийг барьчингууд энэгээр зөвхөн гэрлийн босоо төвшөртэй гэрэл нэвтрэнэ. А хэвтэнүүд нь шүүгдэж байна. Хэвтээ байлгачих юм бол хэвтэнүүд нь шүүгдээд босоонууд нь шүүгдэж гэсэн. Тэрний адилхан. За надад яг дахиад адилхан яг нэг юм цаас байна те. Давхарлаад нэгийг нь дахиад хэвтээ болоход эргүүлээ. Юу ч хэлэгдэж байна. Хар болж байна те. Хар болж байна буюу нэг нь бүх босоог нь шүүжиж байгаа. Нөгөөт нь бүх хэвтэйг нь шүүжиж байгаа. А тэгэнгүүт ямар ч гэрэл үлдэхгүй. Яг зөв хоёлаа байхгүй болчих. Гэхдээ 3 дахыг нэмбэл юу болно гэж намайг хэлж байна. Буцаж бүр хэд ганц ирэхгүй шүү дээ. Хоёр байхгүй. Тийм тий. Тушаад үзье. Цаагаар нь орууллаа. Адилхан хар байна те. Бүр хар болж байна те. Мэдээж хоёр зүйлийг давахгүй байхад яаж 3 дахь зүйл ороод ирвэл давах юм. А гэхдээ нөгөөдхийг нь голоор нь оруулангууд юу ашиглагдчих. 3 дахь хаалт яг үнэндээ илүү гэрэл нэвтрүүлж байгааз. Хоёр адилхан юу байгаа юм чи хоёулаа шүүж байгаа арай илүү сайн шүүн. Тэр нөгөө гэрэл нь арай илүү тод гарна. Тэр нөгөөд нь арай бага шүүж байгаа. Тэгэхээр арай муу шүүн гэсэн. Энэ яадаг вэ гэхэлэр ерөөсөө танаа гэрт байгаа бүх энгийн зургууд бүгдээрээ ингэж ажилдаг. Тэр зургтнуудыг хичээлбэл LCD зургтнууд гэдэг те. LCD зургтны LCD гэдэг нь ямар үгэнд орч гэдгийг сонсч байсан уу? Liquid Crystal Display гэсэн үг. Зургт болгоно цаанаа яг л ийм цагаан гэрэл байдаг.
А наана нь болохоор ийм зүйлийг наачдаг гэсэн үг. Тийм багаз. LCD гэдэг зүйл өөрөө цаана бүх цагаан гэрлийг зэрэг явуулаад зөвхөн яг тэр гоё зургатаар гарч байгаа тэр зүйлийн жишээлбэл тохиолдолд Google-ийн киноны тэр дүрсүүдийг өөрчлөхдөө liquid crystal гэдэг зүйл жоохон хүчлэг өнгөд босоо хэвтэйг нь өөрчилждэг энэ цаана байгаа зүйл. Тийм электроник хэрэгсэл. Тийм болонгууд биднэрт гоё тэр телевизээс ирж байгаа тэр долгионыг шүүхэд ийм гоё зүйл болгож өөрчилж чаддаг гэсэн үг. За тэгэхээр энийг өөр байдлаар ашиглаж болно. Ямар байдлаар ашиглаж болдог гэхээр жишээл нуур байлаа гэж зүйлээ те. Дотор нь байгаа загаснууд өдөр яг зүйтэй харагддаггүй. Яг тэгэхээр нар цохиод харагддаггүй те. Гэхдээ ийм зүйл байх юм бол нуурын ирмэг дээр очиод нуурын хажуу талаас нь маш доороос нь ингээд эргүүлээд харах юм бол ойж байгаа дээр нь ойж байгаа тэр гэрлийг нь шүүгээд дотроос нь ялгарч байгаа тэр багахан хэмжээний гэрлийг нь нэвтрүүлээд дотор нь байгаа загаснуудыг нь харж болдог гэсэн үг. Тэгэхээр загасчид энийг маш их гоё ашиглаж болдог гэсэн үг. Тэрнтэй адилхан ямар нэгэн юмны ойлтыг нь энийг дагаад хааж болно. Жишээлбэл бас энийг смарт байдлаар хүмүүс яаж ашигладаг вэ гэхээр гоё камерын лин хаалт орж идэг нарны хаалт. Эргүүлээл хэр их хаах нь ингээд гоё тохируулж болдог болохоор камеранда хэр их гэрэл оруулах уу, баг оруулах уу гэдгийг нь хааж чаддаг байна тийм. Энийг та хэд өөрсдөө илүү судлаад ямар шүү тайлбарууд байна судлаад үзээрэй. 2 3 янзын тайлбарууд гарч ирнэ. Зарим нь бүр квант физиктэй ч холбогдно. Зарим нь болохоор гэрлийн төвшрлийн эргэлт гэдэг зүйлтэй гарч ирнэ. Хэдүүлээ одоо нэвтрүүлгийнхаа дараагийн болон руу орно. Энэ болонд юу вэ гэхээр би та хэдээс эрдэмтэд таалгана. Нэг эрдэмтнийг таалгана. Энэ эрдэмтэн бол хүний биеийн дотоод эрхтнүүдийн 99%-ийг нь ямар шүү байрлалтай, ямар функцтэй хэрхэн ажилдаг вэ гэдгүүдийг нь дотоод бүтцийг нь тааж, зурж, дүрсэлж үлдээж чадсан эрдэмтэн. Леонардо да Винчи. Яг зүйтэй. Леонардо да Винчигийн тухай өөр сонирхолтой баримтуудыг үздэцгээе. Леонардо да Винчи. Та түүнийг Мона Лизагийн зураач гэдгээр нь мэдэх бах. Гэтэ тэр зөвхөн зураач байсангүй. Тэр бол гарамгай судлаач, гайхалтай зохион бүтээгч байсан. Тэр бидний бие хэрхэн ажилдгаас эхлээд шууд хэрхэн нисдэг, ус хэрхэн орсдог, араа хөшүүрүүг механик хүртэл бүх зүйлсүүдийг судалсан. Леонардо да Винчи хүний биеийн тулгуур эрхтэн, булчин болон дотоод бүх эрхтний бүтээц атом хэрхэн ажилдаг үүрэг зорилгыг 15 дугаар зуун гэхэд гайхалтай оновчтойгоор тайлбарлан дүрсэлжээ. Өсөрмөл гүр, усан даалангийн хаалт гэх мэтчлэн одоо хүртэл ашиглагддаг механик инженерийн загваруудыг ч бас зохион бүтээжээ. Түүний өдрийн тэмдэглэлүүдээс тэрээр өглөөнөөс орой болтол эргэн тойрны бүх хүмүүсээс сурч болох зүйлсүүдийг эрен хайж, хачирхалтай олон хайгуул гардаг байсныг харж болно. Иймээс Леонардог ийм онцгой болгосон зүйл нь түүний хязгааргүй сонирхсан юм. Тэр үргэлж яагаад гэж асуудаг, үргэлж ажиглдаг, эргэн тойрондох ертөнцийг нь ойлгохыг хичээдэг байсан. Сонирч зангаа дагаж суралцахын төлөө шаргуу ажилласнаар та ямар гайхалтай зүйл хийж чадахыг хэн мэдэх вүлээ? Боломж бидэнд ч бий. Өнөөдөр энэ олон туршилтууд дундаас надад хамгийн их таалагдсан биологийн туршилт. Тэгээ биологийн туршилтанд нь миний сонирхлыг татах зүйлс маш их байсан болохоор надад таалагдсан. Би өөрөө байгалийн ухаанаас гэх юм бол физик эсвэл газар зүйн энтертэй ер нь бол жоохон мууж ойлгодоггүй. Тэгээ би энэ туршилтуудыг хийгээд ойлгодоггүй байсан юм аа шинээр сурч аваад тэгээд амар их мэдлэг цуглуулсан гэж бодсон. Яагаад буслаад байгаа юм бол ингэж байлгаж жагаад энд хүүхдүүд асахшгүй яхаа. Биологийн хүртээн дээр өвлэг гэдэг бодснаад миний сонирхлыг амар татчих чадсан. Ангийнхнаараа нөгөө ангийнхантаа бүгдээрээ нийлээд тэгээд бүгдээрээ амар дурсамж бүтээсэн. Тэгээд бүх туршилтаас шинэ юм сурч авсан. Би өнөөдөр энэ туршилтанд багш нараасаа оролцъё гэж зөндөө гуйсан. Тэгээ орсон дэстэй их баяртай байна. За, би энд гэрэл асуулаа. Ямар өнгийн гэрэл вэ? Цагаан тий.
Цагаан өнгийн гэрэл ямар гэрэлнүүдийн хэлбэр вэ? Намаалаа зэхэр Яг зүйтэй. Нарнаас гарч байгаа гэрэл бол жишээлбэл цагаан байдаг. Тэр дотор бүх төрлийн бидний үзэгдэх гэрэлнүүд агуулгагдчихэдэг. Гэдгээр Ньютон гэдэг нөхөр ингээ харчжээ. Призм гэдэг зүйлээ тавиад голоор нөгөө цагаан гэрлээ дамжуулангууд энэ хараа энэ мөнгөн дээр юу үсэж байна? Жижигхэн солон гарч ирж байна те. Гэрэл тэгэхээр бүх үгний нийлбэр юм байна. Би одоо маш тод гэрэл асаана. За 3 2 1. Зааст. Яасан. Нэр би асаацсан. Харагч гинөө? Харахгүй нэ? Одоо ингэсэн ч харагч байна те. Яагаад нүдэнд харагдахгүй байгаа юм бол? Яагаад зарим нэг зүйл рүү харахаар хараад байгаа юм бол? Надад итгэхгүй бол би харуулъя. Яг зүйтэй мөнгөний нослоор гэдэг чинь. Тэгээд энэ харааны юм утас шиг юмнууд байгааз гих мэдчлэн зүйлүүдээр юм ноцлыг шингэж өгсөн байдаг юм шүү дээ. Энийг хит ягаан гэрэл гэж нэрлэдэг. Хит гэдэг нь бидний харж чадах гэрлээс гараа ивцэн. Юу гэсэн үг вэ гэхээр бидний харж чаддаггүй өнгө гэсэн үг. Энэ харж чаддаггүй өнгөөр бид нэр ашиглаад энгийн үед нүдэнд харагддаггүй зүйлсүүдийг бид нэр харж чадчихна гэсэн үг. Бидний харагддаггүй гэрэлд бидний тэрийг шингээж аваад бидний харагддаг гэрлийг ялгаруулдаг зүйлийг флуоресцент хийж гинэ гэдэг. Флуоресценс гэж ярьдаг те. Бид нэр аман хэллэгээр болохоор фосфорт чинь гэж яриад байдаг те. Гэхдээ фосфор чинь гэдэг бол цаана арай өөр нарийн болж байгаа процесс шүү. За гэрэл гэдэг зүйл өөрөө цахилгаан соронзон долгион. Соронзон орон гэдэг зүйл өөрөө цахилгаан орон үүсгдэг. Хувьсгал цахилгаан орон өөрөө дахиад соронзон орон үүсгдэг. Соронзон орон өөрөө дахиад цахилгаан орон үүсгдэг. Би бинийгээ хязгааргүй үүсгэх яваад байт юм байна. Энэ процесс ертөнцийн байдаг хамгийн хурдан болж өрнөдөг. ертөнцийн хамгийн хурдан юуны хурд вэ? Яг зөв гэрлийн хурд. Боёо цахилгаан соронзон долгионы хурд. Тэгэхээр гэрэл бол цахилгаан соронзон долгион юм байна. Тэр долгион босоо хөвтэй байдаг болохоор зарим нөхцөл зарим үйлзээр хий нэвтэрч чаддаггүй байдаг. Тийм болохоор зарим зүйлсүүдийг гоёор нь харж чаддаг юм байна. Тэр долгион босоо хөвтэйгээсээ болоод өөр зүйлүүд дээр ялгаатай байд юм байна гэх мэтчлээ. Тэгэхээр зарим маш жоохон хэсэг цахилгаан соронзон долгионыг бидний нүд харж чаддаг. Тэр харж чаддаг өнгүүд маань болохоор солонгийн өнгнүүд те. За манай охин энэ улаан шилийг зүүх нэ. За зүүч. За орчин дээр нь хараад юу харагдаж байна? Бүх зүйл улаан харагдаж байгаад цагаан гэрэл хүртэл улаан харагдаж байгаад. За. За тэгэхээр хуруугаараа улаан лазер руу заагаарай. Дагч байна те. За ногоон лазер руу заагаарай. Заагаарай. Яасан бэ? Баггүй нь. Харагдахгүй нь те. За тайлал өгч. Тэгэхээр бид нэр ийм төвчний лазеруудтай ажиллаж явах үедээ байнгын хамгаалтын шил зөөх хэрэгтэй. Орохоор харагдах алж чинь те. Тийм болохоор ногоон лазернаас нүдийг хамгаална гэсэн үг. За. Энэ юу вэ? Шүтэн зэн те. За, улаан лазер энийг асааж чадах болоогүй болов. Чадахгүй юу? Ногоон гэж бодож чадна гэж бодож байна те. За, туршаад үзэх үү? Маш урдаас чинь те. Би фокусийн цэгийн нэгэн цэгт буюу тухайн байгаа улаан лазерыг нэг цэгт фокуслаад тэр фокусынх нь яг энэ нэг цэгт уулзж байгаа цэгт нь шүднэс тавьчингууд маш жижиг юм шиг талбайд тэр бүх гэрлийн эрчим нийлээд маш их температур үүсээд шүнзийг хасаач чадж байгаа гэсэн үг. Энэ бол цэнхэр лазер. Зөвхөн судалгааны зорилгоор ашигладаг. Яагаад вэ гэхлээр түрүүн улаан лазерыг фокусын тааруулж иж маш их температур үүсгэжсэн тийм. Энэ лазерын хувьд тэгж фокусыг тааруулах шаардлагагүйгээр маш их хэрчимтэй. Тэгэхээр шууд тусгал руу харж явах үедээ хэдүүлээ нүдээ онилгож харна шүү заяа. Шууд тусгал руу харахгүй гэсэн үг. За би энэ шал руу чиглүүлье. Яагаад тэгэхээр өөр зүйлүүд рүү явах юм бол аюултай болохоор. За асаалаа. 3 2 1. За энэ зүйл гэсэн үг.
цэнхэр лазерын зам нь харагдчихээн те. Цэнхэр лазер. Яагаад хүнд аюултай вэ гэхлээр жишээлбэл хараад үзвэл хөрсөн зүйлээ холоос түлж гин гэсэн үг. Тэгэхээр ийм болохоор аюултай. Энэ лазерууд яагаад хүний бид аюултай вэ гэхлээр бидний нүдний өмнө болгон энэ нөгөө линз чи юу вэ? Нүдний болор яг ийм цуглуулагч линз байдаг. Тийм болохоор тэр болор бидний нүдний хойно байгаа мэдрэгч эсүүд дээр тэр гэрлийн ирчмийг цуглуулчдаг болохоор бүр аюултай болчдөг гэсэн. За таны зүүж байгаа цаг нөрөө таны гээд адилхан таны цуслын зарлалыг нэр хэмждэг шүү дээ. Тэр нь яг цахилгаан соронзоор хэмжигддэг үү? Яг шийддэг үү? Зүйтэй гэрлээрөө маш сонирхолтой асуулт. Гэрхаа байна. За жишээлбэл би энэ цагийг энэ ямар гэрэл асч байна. Тэр гэрэл ас шаргаж байна те. Улаан гэрэл хүний биеийг илүү амархан хичиж чаддаг. Хемоглобин буюу нөө цусны улаан хэсэг шүү дээ. Тэр улаан хэсэг хүчил төрөгчтэй байхдаа, хүчил төрөгчгүй байхдаа ялгаатай гэрлийг шингээдэг, ойлгодог байт юм байна. Тэнгүүд хэр их тэр цусны улаан хэсэг хүчил төрөгчтэй байна уугүй байна гэдгүүдийг энэ гэрлийг асаагаад унтраагаад хэр их гэрэл нь буцаж ирж ийн гэдгийг энэ цагны ард байгаа гэрэл үсгэрүүд мэдрээд тэгээд нийт цусандаа хүчил төрөгч хичээлэл мэдэж чаддаг байна. Тэгэхээр бас гэрэл ашигладаг гэсэн үг. Яг зөвхөн. Ангир яагаас ч юм. Физикийн туршилт нь ер нь хамгийн сонирхолтой л. Нэлээд хөгжилтэй учир нэг сургууль дээр хичээл сурахад зөөр ингээ ном уншаад болчтой. Харин энэ болохоор ингээ яг юу болтой гэдэг яг жинхэнэ амьдрал дээр харж байгаа болохоор арай толгоонд нэг зураг суудсан байна. Ингээд цахилгаанаар дуу харгаж байна. Илүү юм сонирхолтой зүйлүүд байсан. Тэгээд мэдхгүй юм айгу сууж ирсэн. Өнөөдөр манай ангийнхны хувьд мэдлэг хөрвүүлсэн хөгжилтэй өдөр байж чадлаа. Та хэд математик хичээл дээр юм парабол график ингээ харж ирсэн баг тий. Тэрний аль нэг тасалбарыг аваад тавшиг эргүүлсэн зүйл гэсэн үг. Параллел ирж байгаа долгионуудыг нэг зэг төвлөрүүлдэг. Буюу сансар руу харцсан байгаа бүх сансрын тавгнууд ийм хэлбэртэй. Парабол хэлбэртэй. Энэ юу вэ? Шавж байна те? Голон тавьчих. Энэ юу вэ? Таг нь те? Адилхан ихтэй голдоо цоорох байна те? Би энийг таглаад тавиад энэ өнцгөөс харж үзье. Юу харагдчих? Гараараа хүрээд үстэй байхгүй. Энийг параболын хий үзэгдэл гэж нэрлэдэг. Харагдаж байгаа яг 3D битээр харагдаж байгаа тэгсэн мөртлөө байхгүй. Ийм зүйлүүд жишээлбэл шинжлэх ухаанаар тайлбарлагдаж болдог байна. Бидний донд байхгүй урлагийн дуучдыг ч юм уу тоглолтыг нь амьлуулж хийдэг гэсэн үг. Хүмүүс шокнд дараад идэх тийм. Ийм шинжлэх ухааны гэрлийн трикүүдийг, гэрлийн нууц зарчмуудыг ашиглаад амьлуулж хий зүгтэл үсгэж болдог байна. За тэгээд цахилгаан соронзон долгион дээр бид нийтлэх байдаг өрөөсгөл ойлголтууд байдаг. Жишээлбэл радио долгион ч гэсэн цахилгаан соронзон долгион, температур хүртэл яг үнэндээ цахилгаан соронзон долгион. Бас интернет, Wi-Fi, утасгүй харилцаа хүртэл цахилгаан соронзон долгионоор явдаг. Хүний бид аюултай гэдэг ойлголт байдаг. Радио аюултай юм шүү, Wi-Fi-ийн төхөөрөмж бидний бид аюултай юм шүү гэх мэтчлэн бид нар айдаг, бид нар мэдгүй зүйлээс айх гэдэг. Та хувцас хажуудаа тавьж болдгоо гэдэг нөгөө цахилгаан соронзон холбоотой. Утасны интернет болон харилцаа холбооны технологид ашиглагддаг цахилгаан соронзон долгионууд бидний бид ямар нэгэн байдлаар харилцаа үйлчлэлд ордоггүй юм байна. Тэгэхээр цахилгаан соронзон долгион гэрэл гэдэг зүйл бидний салшгүй амьдралтай бүх зүйлд байж байгаа. Одоо ч гэсэн энэ орчинд хэдэн мянган сансраас ирсэн бидний өөрийн ялгаруулсан цахилгаан соронзон долгионууд маш их хэрэг байдаг байна.
Надад болохоор химийн туршилт их гоё сонирхолтой, олон туршилт хийнгүүтээ бүгдээрээ амар гоё үр дүнтэй надад их юм ойлгуулж чадсан. Зааны шүдний гэдэг туршилт маань миний сонирхлыг илүү татсан. Надад өнөөдөр бол бүгдээрээ л гоё байсан. Би бүх шинжлэх ухааны хичээл дуртай учраас бүгдээрээ сонирхолтой байв. За гайхалтай байсан. Science Cafe дээр хийгдсэн туршилтын ивэнтийн туршилтаа та хэдийн сонирхолтой байж чадв уу? Аль нь хамгийн сонирхолтой байсан? Аль бүртээ хамгийн таалагдсан? Цэглэгаан биолог. Бүгдээр өөр өөртөө хэлж чинь те. Science сэтгэлгээ гэдэг болон байна. Confirmation bias боёо баталгаажуулах хандлага гэж монголоор орчуулж байгаа. Confirmation bias гэдэг зүйл юу вэ? Өөрөө өөрийнх нь бодож олсон зүйлийг зөвхөн зөв гэж бодох. Маш сонирхолтой, яг зүйтэй. Нэг хэсэг нэмчих юм бол бараг зөв. Confirmation bias боёо баталгаажуулалтын хандлага нь болохоор бид нэгт аль хэдийнэ төрүүлээд мэдсэн зүйлийгээ эсвэл үнэн гэж итгэмээр байгаа зүйлийгээ зөвхөн баттгах өгүүлбэрүүдийг, баттгах хэмжилтүүдийг тэрийг зөвхөн батлах зүйлүүдийг нь хүлээж аваад бусад зүйлүүдийг нь бидний тарих цаанаасаа автоматар нэг бол үл хашаадаг, нэг бол сэргүүцээд идэг юм байна. Хортой тал нь юу вэ гэхлээр ямар хортой талууд байгаа гэж бодож байна? Яг ингээд жинхэнэ байж магадгүй мэдээллийг ингээд буруу гэж хэлэх. Муу тал нь яадаг вэ гэхлээр энэ хүн яг бодит үнэн биш байж магадгүй зүйлд туйшралын байдлаар итгэх гэдэг алдаатай. Нөгөө талаар яг энэ сэтгэлгээний төрөлхлийг ашиглаад хин нэг хуурах өөртөө ашигтай байдлаар хин нэг үнэмшилгүй зүйлд итгүүлэх гэж оролцдог гэсэн үг. Ойлгох нь нь яагаад чухал гэж бодож байна? Одоо өөрийгөө худлаа буруу гэдгийг ингээд хүлээж авч чадваргүй болчихно. Ойлгохгүй бол Бусдын үгэнд амархан нөлөөнд нь орохгүй, автахгүй байх боломжтой байна. Ер нь юмыг олон талаас нь хараад тэгээд энэ зөв чиж магадгүй, буруу чиж магадгүй гэж бас бодох хэрэгтэй. Хэрвээ өөрөө өөртөө зөвхөн итгээд байгаа бол ингээд зөв буруу гэдгийг одоо ингээд сайн мэдэж чадгаа байна. Хүн болгоны ярьсан юмд итгэхгүй өөрөө судалж олж мэдэж чадах нь илүү тохиромжтой гэж бодож байна. Хүний ярьсан юм худлаач гэж болон үнэн ч гэж болно. Тийм болохоор өөрөө сайн судалж авсан нь хамаагүй найдвартай гэж бодож байна. Эрдэмтэд судалгаа хийж байгаа хүмүүст бодит үнэн рүү тэмүүлэх хариуцлага бий. Гэхдээ хэнийгэн нэг судлаач итгэсэн болохоор тэр зүйл үнэн байх ёсгүй. Харин тэр судалгаа олон бахин давтагдж хинч тэрийг туршиж үзсэн эцсийн үр дүн нь нэг байдаг зүйл рүү бид нэр тэмүүлэх нь хэрэгтэй. Маш сонирхолтой нэг зүйл хэлэх юм бол Карл Поппер гэдэг эрдэмтэн нэг сонирхолтой нэр томьёог үүсгэсэн юм байна. Карл Поппер хоёр төрлийн эрдэмтнийг ажиглажээ. Нэг нь болохоор Альберт Айнштайн. Нөгөөх нь болохоор Зигмунд Фройд. Альберт Айнштайн болохоор бидний мэдих алдартай физикчтэй. Зигмунд Фройд болохоор ямар шинжилгээ ухааны эзлэлбэр их вэ? Сэтгэл зүй. Сонсчихсан уу? За, зарим шинжилгээ ухаан болохоор өөрийнхөө хийсэн таамаглалыг батлах гэж оролддог. Буюу энэ миний таамаглалыг зөвтгөх үзэгдлүүд, зөвтгөх туршилтууд юу байна гэдгийг хайдаг бол нөгөөх нь миний таамаглалыг эс нотолж болох, бурууг нь нотолж болох үзэгдэл хаана байна гэдгийг хайдаг. Тэрийг нь туршиж үздэг. Энэ хоёрын аль нь бидний бодит үнэн рүү чиглүүлэх юмсан санагдаж байна? Биш байх. Яг зүйтэй. Бид нэр өөрсдийнхөө таамаглалыг ихс нотлох гэж буюу итгэл үнэмшлээ ямар нэгэн таамаглал тэр зүйлээ эсрэгээр нь энэ биш юм байна гэдгийг нотлох гэж оролдох нь үнэхээр тэгж оролдоод эсрэгээс нь баталж чадахгүй бол бодит үнэн болж явах нь. Тийм болохоор энийг нь science гэж нэрлээд нөгөөдгийг нь science болоход арай болоогүй байгаа pseudo science гэж нэрлэдэг юм байна. За тэгэхээр энэ удаагийн сэтгэлийн төрөгдөл бол баталгаажуулах хандлага байлаа. Та хэдэд маш сонирхолтой санагдсан гэж найдаж байна. Дараагийн нэвтрүүлэг дээр бүр сонирхолтой сэтгэлийн төрөгдлийг хадгалсан байгаа. Цойлуур нэвтрүүлгийнхаа гэртээ өгөх даалгаврынхаа хэсэг рүү орцгоё. Ерөөсөө л ганц хэрэгтэй зүйл нь за эрдэнэ шин цардвал ус байхад хангалттай. За тийгээд нэг зүйлийг анхаарах ёстой. Энэ ус халуун байж болохгүй. За шингэн маань бараг болцсон юм шиг харагдчихэв. За энийг харуулъя. За энэ хараа. Шингэн дээрээ би жишээлбэл хүчтэй хуруугаараа дарах гингүүт
энгийн шингийн шиг ажиллахгүй байгаа гэсэн. Дарангууд доошоо цохигдож болохгүй минийхийг эсэргүүцээд. Гараж ирээд би базангууд хатуу материал болж богино хугацаанд хувираад оролдохгүй үед буцаад шингэн болоод урсчдаг. Бидний гэртээ хийж болох хамгийн гоё молекул хоорон дээр ажилдаг нано шингэн гэсэн. За тэгэхээр өвлөгийг та бүхэн ч гэсэн бүгдээрээ гэртээ цардуул ус ашиглаад хийгээд тоглоод үзээрэй. Илүү бага зэрэг шингэн зурж болно, бага зэрэг хатуу зурж болно. Бүгдээрээ өөр өөр гоё мэдэрдэг болохоор өөрсдөө гэрээнд алхахтаа хийгээд үзээрэй. Энэ удаагийн өөр шинжилгээ ухаан сурч болох гайхалтай сурвалжаар бид нэр Гижүүгийн YouTube чаналыг онцолж байна. Бид нар маань гайхалтай шинжилгээ ухааныг сурч болохоор бичлэгүүдийг хийдэг болохоор Гижүүгийн бичлэгийг үзээрэй. Харин өнөөдөр манад оролцсон анги шиг та сургуулаараа, ангиараа, найзуудаараа бид нар дээр ирж дамжин хөтөлбөрт оролцох бололцоотой. Тийм болохоор дараагийн дугаараар уулзцгаая. Хүлээ биш. За манай багш үрээд ирээ. Ханцуугаа татаад. Тэгээд бид нар шинжилгээ ухаанд мэдгүй зүйлээс их айдаг. За та гараагаа өндөр өргөч. За багштаа баярлалаа гэв гэлээ. Оо. За дууссан багш үү. За. Оо удаан асч.